Түүнийг сонсоод Чингис хаан Бадай хишлэг хоёрын үгийг итгэж мөн шүн шадар байсан итгэлт нөхдөд мэдэгдээд юм хүмээ орхиж хөнгөвчлөн мордов. Маа өндрийн хярд гарч явхад хойноо урайхны зэлмээг цагдах харуул болгон тавив. Тэгж явсаар маргаашин өдөр наран хэлбийхэд хархалзан илээд хурч үдлэн буув. Тэнд үдэж байтал альчтайн агтж чихтай ядар хоёр сайхан бэлчээрт агтаа адуулж яваад маа өндрийн өврөөр улаан бурхтыг дайран ирж аваад дайсны тоосыг үзэж агтаа яаравчлан хөөж ирсэнд ажиглан харуул. Үнэхээр маа өндрийн өврөөр улаан бурхад гэдэг газар тоос гарч байна. Чингис хаан тэр тоосыг үзэж Ван хаан нэхэж айсв гэж агт мордыг бариулж ачаалан хөдлөв. Хэрв тэр тоосыг урдаас үзээгүй бол гиндэж болох билээ. Тэр цагт Ван хаантай жамуух ирж явсан ажээ. Ван хаан жамуухаас асуурав. Тэмүүжин хүүнд бидэнтэй байлдаж чадмаар ямар хүмүүс байна гэвэл жамуух өгүүлрэн. Урууд мангууд нар түүнийг дагж байгаа. Бодвол тэд байлдах үз. Тойрч ирээд довтлон буудаг. Ташаалдаж ирээд даран ордог. Бараан алаг тугийг барьж явдаг. Бачид тэдгээр иргэн бага наснаас эхлэн байлдаж мэрэгчсэн тул Ван хаанта баахан болгоомжлол зүйтэй гэжээ. Тэр үгийг сонсоод Ван хаан өгүүлрэн. Тийм бол бид анханд хадагэр толгойлуулан зүрхний баатруудыг оруулъя. Тэрний хойноос төмөн түбэгний ачид ширүүнг оруулъя. Мөн түүний хойноос олон дунгаадын баатруудыг оруулъя. Бас тэрний хойноос Ван хааны 1000 торгон цэргийг удирдан хоршилмөн тайж довтолдгоо. Түүний хойноос бидний их гол хүчин орё гэв. Бас Ван хаан өгүүлрэн. Жамуух дүү чи бидний бүх цэргийг захирах тун гэвэл жамуух олноос онцгой гарч нөхөддөө өгүүлрэн. Ван хаан бүх цэрэгээ намайг захир гэж байна. Би Тэмүүжин анттай байлдан ядаж байхад намайг харин цэрэгээ захир гин. Үзвэл Ван хаан надаас хэтрэхгүй дорой бөгөөд түр нөхөрлөх хүн байна. Тэмүүжин андад хил оруулъя. Анд хатуучдгай гэж жамуух Чингис хаанд далдуур хүн явуулж хэлүүлсэн нь. Ван хаан надаас асуув. Тэмүүжин хөвөнд бидэнтэй байлдах ямар хүн бий гэж асуувал би урууд мангууд тэргүүтэй хэцүү баатрууд бий гэж хэлвэл Ван хаан зүрхний баатруудыг манлаа болгож томилов. Түүний хойноос төмөн түбэгний ачиг ширүүнг томилов. Түүний хойноос олон тунгаадыг томилов. Бас түүний хойноос Ван хааны 1000 торгон цэргийн ноён 20 шилэмүн тайжийг томилов. Түүний хойноос Ван хаан их гол цэргээ авч орно гин. Бас Ван хааны хэлсэн нь жамуух дүү эдгээр бүх цэргийг захир гэж надад итгэж хэлнэ. Иннээс үзвэл энэ Ван хаан хялбархан нөхөр ажээ. Цэргүүдээ өөрөө захирч үл чадна. Би Тэмүүжин анттай урд байлтахад давдаггүй билээ. Гэтэл Ван хаан надаас дорой хүн байна. Иймийн тул анд чи бүү хатууж гэж илгээжээ. Энэ мэдээг сонсоод Чингис хаан өгүүлрэн. Уруудын жорчтой авах чи юу гэж бодно? Чамааг манлаа болгож явуулъя гэвэл жорчтойг хариу хэлхийн урд мангуудын хуйлдар сэцэн өгүүлрэн. Чингис хааны өмнөөс бид урууд мангууд манлайлан хатгалтыг гэжээ. Тэгээд жорчтой хуйлдар хоёр урууд мангууд зэргээ жагсааж Чингис хааны өмнө мордохыг бэлтгэв. Тэгж байтал зүрхнээр толгойлуулсан дайсан хурч ирэв. Тэднийг ирмэгц урууд мангууд нар угтан байлдаж зүрхнийг дарав. Гэтэл бас төмөн түбэгний ачиг ширүүн довтолж ирэв. Ачиг ширүүн хуйлдрыг шархтуулж хадны хавцалд мориноос унгав. Үүнийг үзээд мангууд нар буцаж хуйлдрыг хамгаалав. Жорчтой урууд цэргээ уруудан байлдаж төмөн түбэгнийг дараад цааш нэхэхэд олаан тунгаад эсэргүүцэн довтлоо. Жорчтой бас тунгаадыг дарав. Цааш нэхэхэд 20 шилэмүн тайж 1000 торгуудаа удирдан үхтэж байлдвал бас жорчтой 20 шилэмүн тайжийг мохон дарахад Сингүм Ван хаан эцгээс зөвшөөрөл авалгүй эсэргүүцэн байлдаж ингэсэх хацраа шархтаж унжээ. Сингүмийг шархтаж унахад хэрээд бүгдээр түүн дээр цуглаж очив. Тэднийг инхүү дарж шингэх наран уул ташиж байхад манай цэрэг эргэж шархацсан хуйлдрыг унсан газраас аваад харж ирсэнд мөн үдэш Чингис хаан Ван хаантай байлцсан газраас хөдлөн зайлж хонов. Тэнд хоноод маргааш үүр цаймагц хүмүүсээ бүртгэвэл өгөөдөө борхол боорч гурав үгүй ажээ. Чингис хаан өгүүлрэн. Өгөөдөөтэй ихтгэлд нөхөд боорч борхол хоёр хоцорчээ.
Амьдравч өхөвч тэр хоёр тэрнээс хагацхгүй гэв. Манай цэргүүд шүн мордой барьж хонов. Чингис хаан хэрв дайсан халдаж ирвэл байлдъя гэж цэргээ бэлхэн байлгав. Өдөр гэгэн болоход хойноос нэгэн хүн хурч ирэв. Үзвэл боорч ажээ. Чингис хаан өвчүүгэн дэлдэж мөнх тэнгэр мэдтгүй гэд боорчийг дуудаж асуувал тэр өгүүлрүүн. Байлдаанд миний морь шархтаж унсан тул би явган гүйж явтал хэрээдүүд сэнгүүмийн дээр цуглаж байх чөлөөгөөр ачаагаа хөглүүлсэн морийг олж бариад ачааг огтлон хаж янгирцэг дээр нунаад би өөрийн цэргийн мөрийг мушгин явсаар хурч ирэв гэв. Бас хоромхон зур болоод нэгэн морьтой хүн айсв харагдав. Үзвэл нэгэн хүн мэт байтал дор нь хүний хүл мэт юм унжилсан байна. Хурч ирэхэд үзвэл өгөөдийн хойно борхуул сундалж өгөөдөг борхуул имэйл дээрээ дүүрч ирэв. Борхуулын амны завжнаас цус цэвэрч байна. Учир нь өгөөдийн хүзүү суманд шаргацсан тул борхуул түүний асгарсан цусыг амаар шимж зангирсан нүжийг завжаар цовруулж ирэв. Чингис хаан үзээд нүднээс нулимс цовруулж сэтгэлэн зовж даруй гал төлүүлээд шархыг хайрч өгөөдөд унд өгч уулгаад дайсан гэрвэл байлдъя гэж хүлээж байв. Борхуул өгүүлрүүн. Мав өндрийн өврөөр улаан бурхтын зүг цааш дайсны тос суунаглаж далдурв гэвэл борхуулын тэр үгийг сонсоод дайсан хэрв халдаж ирвэл бид хатгалдан байлдах хүлээ. Дайсан тийхүн дутаасан бол бид цэргээ засцгааж нэхий гэж хөдлөв. Тэндээс хөдлөөд улхуу шилээгүүжэд голыг чиглэн явж 70 нэмүргээ хүрв. Тэнд хойноос хадаан далдурхан эм хүүдээс салж хагас болж ирэв. Хадаан далдурхан ирээд Ван хааны үг гэж өгүүлрэн. Ван хаан хөвөн сэнгүүмийг ингэсэх хазраас суманд шархтаж унахад дээр нэрж хэлсэн нь. Хүндлэний хүнийг хөнөөх гээд хөөхий бие хөсөрдүүлвчий. Хажуугийн хүнийг халдах гээд хацар ингэсгээ хатгуулвчий. Хайрт хөвөний хатгагдсны төлөө хайр дайсныг халдан довтлий гэвэл ачиг ширүүн өгүүлрэн. Эзэн хаан минь эрх биш болгоомжилж айлд. Эзэн хаан тэргүүлэн энгийн харц бүгдээр эс заяасан хөвөний эрэл мөрөөдөл болж элдв арга хийлгэж эви бави химэн залбирах бүлгөө. Энэ залбирал бүтэж эхээс төрөн заяасан эрхэм хөвөн сэнгүүмийг инхрилэн асарч сувлий. Мөн голын олонх жамуух алтан хучир нарыг дагаж бидний энд бий. Тэмүүжинг дагаж гарсан монголчууд хаана холдохов? Морин унаатан модон нөмөртөн болов тэд. Тэднийг дагаж эсэрвэл бид очиж морины хомоол мэд хормоолж авчирий гэв. Ачиг ширүүний энэ үгэнд Ван хаан өгүүлрэн. За тийм бол хөвөн эндэх болов зэ. Хөвөнийг асран сувилгээд байлдааны газраас буцаж харив гэв. Чингис хаан тэрхүү 70 нэмүргээс халах гол руу хөдөлж явах зур цэргээ бүртгэж үзвэл 2600 хүн байна. Үүнээс 1300 хүнийг Чингис хаан авч халах голын өрнөд этгээдээр нөв. Нөгөө нэг 1300 цэрэг урууд мангуудын хамт халах голын дорнод этгээдээр нөв. Тэгэж нүүж явах замдаа хүнс олохын тул ав хийхэд хуйлдар шархаа идгээгүй байтал Чингис хааны ятгсан үгийг үл сонсон гөрөөсөн довтолж яваад шарх үгдэрч наснаас нүхчв. Түүний ясыг халах голын орон нугын хилтгий хат гэдэг газар оршуулжээ. Халах голын буур нурт зутгах уул зүрийн газарт тэргэн эмээлтэй ор малтай тэмэл хонгород нутаглаж байгаа гэж сонсож Чингис хаан өгүүлрэн. Эдний хонгород эртнээс эхлэн одоо хүртэл зээгийн зүсээр охины өнгөөр явна гэх тэдний дууллыг дурдан сануулвал дуртай илсэн дагах үз. Хэрв эсэргүүцүүл байлдаж эзлэх түн гэж жарчтайгаар толгойлуулан уруу дэргэнийг илгээвэл хонгорд нар түүнд илсэн оржээ. Илсэн орсон хонгорд нарыг Чингис хаан огт хүндсэнгүй. Чингис хаан хонгордыг оруулаад тэндээс нүүж түнхлэг горхины зүүн этгээдэд хурч буугаад архай хасар сүхээхээ жиун хоёрыг илч болгон томилж Ван хаанд хэлүүлсэн нь. Бид түнхлэг горхины зүүн этгээдэд бов. Энд өвс сайн ургажээ. Агт морд минь тамиржиж байна. Хаан эцэгт минь ингэж өгүүлтүгэ. Хаан эцэг минь юунд хилэгнэж намайг юунд айлгав. Муу хөвөд муу бэрүүд биднийг амар унтуулахгүй юунд айлгаж байна. Сандайлж суух орын минь салбагнуулан түлхэж, савсан гарах утаагийн минь сацруулан хийсгэж, санамсаргуу муу хөвүүнээ юунд сандруулан хөнөөвчий.
Хаан эцэг минь чи хажуугийн ховч хүний халтай муу үгэнд хатгагдан юунд оров? Хөвөн миний тухай хүндлэнгийн муухан хөвсөргөн үгийг хэлж хөнөөн салгаж байна. Хаан эцэг минь бид хоёр юу гэж хэлэлцсэн билээ? Зорголгоны улаан болдог гэдэг газар бид хоёр юу гэж хэлэлцсэн билээ? Хорт могоон хэл хооронд минь хутгаж, хов жив оруулбал холдож салалгүй харин хоёр нүрээр учирч хор хөнөөлийг тасалж вэ гэж хэлэлцсэнгүй билүү? Одоо хаан эцэг минь чи хоёр нүрээр уулзаж хэлэлцэлгүй юунд хөнөөж эхлэв? Араат могоон шүд амаргийн хооронд орж аяви гівдвэл ам хэлээр уулзан ярьж альва учрыг олж вэ гэж хэлэлцсэнгүй билүү? Одоо хаан эцэг минь чи ам хэлээр уулзан ярилгүй ангижран юунд салав? Хаан эцэг минь би цөөн боловч олноос дутхгүй, муу боловч сайнаас дордохгүй. Чамд нөхөр шиг түшиг болж байсан. Хоёр аралтай тэрэгний нэгэн арал хугарвал өхөр түүнийг чирч чадахгүй. Тэр мэт нэгэн арал чинь би биш үлээ. Хоёр хүрдтэй тэрэгний нэг хүрд эвдэрвэл явж чадахгүй. Тэр мэт нэгэн хүрд чинь би биш үлээ. Эрт өдөр хурч ахуус буйрыг хаан эцгийн 40 хөвөний ах гэж чи хаан болсон билээ. Чи хаан болоод тай төмөр тайж бухаа төмөр хоёр дүүгэн алав. Бас чиний дүү ирэх хар алагдахаас айж дутан 8-ны Инаанчай бэлгээ хаанд очиж ам хорогдов. Дүү нараа алав гэж гүр хаан авахчин чамтай байлтахаар ирэхэд чи 100 хүн авч арай гэж ам гарч сэлэнг рүү дутааж хараун хавчил гэдэг газар шургавчи. Жич мэрэгдийн тогтоод ужаар үүжин охиноо бэлдуучлан өгч хараун хавчлаас гараад Исүхэ хаан эцэгт минь ирж аваг гүр хаанаас улсын минь аварч өг гэж гуйсанд Исүхэ хаан эцэг минь чиний улсыг аварч өгөхийн тулд тайчуудын Хунаан Бахажи хоёроор удирдуулан цэрэг засан мордуулж 3 тэл гэдэг газар байгаа гүр хааныг дарж түүнийг дөнгөж 20-30 хүний хамт тангууд орон дутаалгаж чиний улсыг аварч өгсөн билээ. Тэр цагт чи туулголын хар шугад Исүхэ хаан эцэгтэй анд бололцоод Ван хаан эцэг чиний баясч хэлсэн нь. Энэ хүргэсэн тусыг чинь ургийн урах хүртэл мартахгүй. Ачийг хариулахыг тэнгэр газрын ивэл мэдтгвэ гэж биширч хэлсэн билээ. Түүний хойно чиний дүү ирэх хар 8-ны Инаанчай бэлгээ хаанаас цэрэг гууж аваад чамтай байлтахаар ирэхэд чи улсаа орхиж цөөн хүнтэй ам хорогдон дутааж хар хятадын гүр хааныг Сартуулын нутаг чүүм мөрөнд байхад хурч очоод тэнд 1 жил бололгүй бас гүр хаанаас салж уйгур нутаг ба тангууд газраар тэнэж 5 ямаа шүргэлэн сааж тэмээний цус ханаж идсээр ганц сохор халиу мортой хурч ирвчий. Исүхэ хаан эцэг минь чамааг ингэж ядарч явааг сонсож урд анд бололцсноос сэтгэж тахаа Сүхэхэ хоёрыг илч болгож угтуулсан ба би өөрөө хэрлэн мөрний бүргийн эргээс угтан мордож гүсээ өөр нуурт бид золголтов. Чамааг ядаж ирв гэж говчуур татаж өгсөн ба урд эцэгтэй минь анд бололцсон ёсоор туулголын хар шугууд бид хоёр эцэг хөвөн бололцсон биш үлээ. Тэгээд тэр өвөл чамааг бид хүрээн дотроо оруулж тэжэв. Тэр өвөл өвөлжиж 100 өнгөрөөд намар нь мэрэгдийн тогтоо бэхийг байлтахаар мордож хадиглаг нурууны мурууч Сэвэл гэдэг газар хатгалдаж тогтоо бэхийг баргуучин төхмийн зүг хөөж мэрэгд иргэнийг эзлэн адуу мал орд гэр ба хүнс тариа хүртэл цөмийг авч энэ бүгдийг би хаан эцэг чамд өгсөн билээ. Өлсөх өдөрт чинь өршөөж тижээсэн би. Өнчрөх сард чинь өмөглөж титгсэн би. Бас бид гүчөөгүүдийн буйрыг хааныг улууг уулын сохог ус гэдэг газраар алтайг давуулан хөөж өрөнгүү гол хүргэж хишил башийн нуурт түүнийг барьж сүнөв. Тэндээс харж ирэхэд 8-ны Хүгсээөө Сабраг Баатар байдраг голын бэлчирд цэргэн засаж байлтахаар тосч байсан ажээ. Бид хоёр мөн байлтахаар цэргэн засаж иртэл нэгэнт үдэш болсон тул маргааш байлдъя гэж засацгаач хонвол хаан эцэг минь чи буусан газраа олон гал түлж орхиод мөн шүн хар Сэвэл голыг өгсөн хөдлөв. Бид маргааш өглөө үзвэл чи буусан газраа үгүй болсон тул биднийг энэ орхисон гал мэд хайсан ажээ гэж бид хөдөлж эдэр алтайн бэлчрээр гитэлж сайр хээр гэдэг газар очиж бов. Тэнд чамааг Хүгсээөө Сабраг Баатар нэхэж очоод Сэнгүүмийн эм хөвүүд ба эд хөрөнгө албат ардыг цүн булаан авч хаан эцэг чамааг Телевтө амсар гэдэг газар байх үед нэхэн байлдаж зарим албат иргэн ба адуу малыг булаан ав. Чамайг дагаж явсан мэрэгдийн тогтоогийн хөвөн худуу чулуун хоёр тэр завшааныг тохиолдуулж албат иргэнээ авч эцэгтэй нийлэхээр баргуучин төхмийн зүг дутаан хөдлөв.
Тэр цагт чи 8-ны хүгсийн ас аврагт эд хөрөнгө ба албат иргэдээ булаагдав. Хөвөө минь 4 хүлэг баатраа явуулж туслана уу гэж гуйсанд би чам шиг ийм санаа агуулалгүй даруй боорч мухлай борхол чулуун 4 хүлэг баатраа цэргийн хамт илгээсэн билээ. Миний 4 хүлэг баатар очихын урд Улаанхос гэдэг газар сэнгүүн байлдаж байгаад морныхоо гуйг шархтуулж баригдахад хүрч байтал миний 4 хүлэг баатар хүрлцэн очиж зэнгүүмийг авраад албад хөрөнгө ба ийм хөвүүд сэлтийг аварч өгөв. Тэр цагт хаан эцэг чи биширч өгүүлрэн. Хөвөн Тэмүүжин 4 хүлэг баатраа явуулж миний алдагдан барсан улсыг аварч өгөв гэж хэлсэн билээ. Одоо хаан эцэг минь би ямар хэрэгт буруудаж чиний хэлэнг хүргэв. Ингэж буруу шан хэлгэнсэн учраас Хубари хуурын итүүргэн 2 элчийг томилон ирүүлж хэлдэгвэ. Энэ хоёрыг ис явуулбал ондоо хүнийг илгээвч болно гэж илгээв. Ванхаа энэ үгийг сонсоод өгүүлрэн. Ай халаг, сайн хөвүүнээсээ салж сайхан төрөө гутаа би. Эрхэм хөвүүнээс хагцаж эвдрэх үлийг хийв би гэж гимшиж өгүүлрэн. Одоо хөвүүн Тэмүүжнээ үзэж муу сэтгэвэл энэ мэд цусаа урсгая гэж андгаалж чигчийн хурууныхаа өндгийг хутгаар хатгаж цусыг нь цовруулж аваад өчүүхэн савнд хийж хөвөнд минь өг гэж илгээв. Бас Чингис хаан Жамуу хандад хэлүүлсэн нь хартай муу сэтгэлээр хан эцгээс минь хагцуулавчи. Бид хоёрын хин эрт боссон хан эцгийн хөх хундгаар айрыг уух бүлгээ. Ямагт би урд босч уудаг байсан тул чи атаархсан биз. Одоо чи хаан эцгийн хөх хундгаар чадах чинээгээрээ уугтун. Чи хэдийхэн хороох уу гэж илгээв. Бас Чингис хаан Алтан хучир хоёрт хэлүүлсэн нь та хоёр намайг твчиж шууд урвах гэвүү, мэхлэн урвах гэвүү. Хучир чамааг нэгүн тайжийн хөвөн тул чи хаан бол гэж бидний хэлэхэд чи хаан эс болов. Алтан чиний эцэг хутуулаа хаан бид бүхнийг захирж явахад чи мэдлэлцэж байсан тул Алтан чамааг хаан бол гэвэл чи бас зөвшөөрсөнгүй. Бардан баатрын хөвүүдээс Ахмад үеийн хүмүүс болох тул Сачаа тайчуу хоёрыг хаан бол гэж ядав би. Тэр хоёр бас үл зөвшөөрсөн. Та нарын аль нь ч хаан болоогүй тул би та нарт хаан өргөмжлөгдөөд захирч яв. Таныг хаан болсон бол би өрсөх дайм болоход өмнө нь уулгалан яваад өндөр хөх тэнгэрийн өршөөл ивэлд орж өстөн дайсныг дарвал өнгөтэй сайн октыг авчирч өөдтэй сайн мордыг холцолж өндөр эзэн танда барих бүлгээ. Ойн гөрөөсийг авлах цагт ойртуулж шахаж өгөх хүлээ. Хадын гөрөөсийг авлах цагт хавтуулж шахаж өгөх хүлээ. Гууны гөрөөсийг авлах цагт гуйыг нийлтэл шахаж өгөх хүлээ. Хээрийн гөрөөсийг авлах цагт хээлийг нийлтэл шахаж өгөх хүлээ. Одоо та нар хан эцэгт минь үнчээр нөхөрлөж явтугай. Та нарыг буцамтгай гэдэг үлээ. Битгий дахин урвж одогтун. Та нар чаавтгорын садан ийн ажээ гэж бүү хэлүүлэгтэн. 3 мөрний ихэнд бусдыг бүү нутаглуултугай гэж илгээв. Бас Чингис хаан тойрол дүгэ өгөөл гэж өгөөлрөн. Чамааг дүүгэсний учир урд нэгэн цагт Тумбнаа Чархай Лимхо хоёр байлдаанд яваад Огда гэдэг боолыг барьж ирсэн билээ. Огда боолын хөвөн Сүбэхэ боол бүлгээ. Сүбэхэ боолын хөвөн Хөхөөчүү Хэрсан. Хөхөөчүү Хэрсаны хөвөн Ёхо хантаагар бүлгээ. Ёхэ хантаагарын хөвөн тойролчи хиний улсыг эзлэх санаатай тэгж бэлдуучлан явна. Миний улсыг Алтан хучир хоёр хинт ч мэдүүлэхгүй нь лавтаа биз. Иймэн тул чамааг дүү гэж нэрийдэнэ. Элэнцийн үеийн иштэй боол чамд эрхэмлэж хэлэх үг минь энэ байна. Хуланцын үеийн хувьтай бол чамд хуурмаггүй хэлэх үг минь энэ байна гэж илгээв. Бас Чингис хаан Сэнгүүм андад өгүүлгэж өгүүлрэн. Би эцгийн дээлтэй төрсөн хөвөн ажээ. Чи нүцгэн төрсөн хөвөн аж. Хаан эцэг бид хоёрыг нэгэн адил асардаг. Үүнд Сэнгүүм чи атаархан завсардуулж намайг хөөлгөв. Одоо чи хаан эцгийн элгийг эмгэнүүлэхгүй, зүрхийг зүдүүлэхгүй, өглөө өвдөж орж гарч санааг баясхан, сэтгэлийг сэргээж яв. Чи эртний санснаа үл тавин хаан эцгийг амьд байтал хаан болох гэж эцгийн сэтгэлийг битгий зовоо. Сэнгүүм анд чи бэлгээ бих тодайн хоёрыг илч болгож надад илгээ гэж явуулав. Бас өгүүлрэн. Надад хаан эцэг Сэнгүүм анд, Жамуу ханд, Алтан хучир ачиг ширүүн хачуун тус бүр 2 хүнийг илч болгож ирүүлнэ гэж архай хасар Сүхэхэ Жион хоёрт энэ үгсийг цээжлүүлж илгээв. Энэ үгийг сонсоод Сэнгүүм өгүүлрэн.
Саяхан миний эцгийг ядагч өвгөн гэж харааж байсан атал одоо хил занд сайн эцэг гэж дуудах болов. Бас намайг тогтоо бөөгийн сартуал хоньны сүлийг дагаж явсан гэж муулан хэлж байсан атал одоо намайг хил занд сайн аашт анд гих зэргээр магтах болов. Энэ үгний утгыг би мэдэв. Байлдыг гэсэн үг байна. Үүнд ямар ч эргэлзэх зүйлгүй. Билгээ бих тодай хоёр агтаа таргалуулж байлдааны тугийг босгогтун гэв. Тэндээс архай хасар буцаж харсан ба сүхэхэ живний эм хөвөөд Ван хааны хүрээнд байсан тул буцхаас зүрх хаширч тэнд хоцров. Архай хурч ирээд тэдний үхсийг Чингис хаанд өгүүлв. Тэндээс Чингис хаан нүүж Балжуу нуурт очиж буув. Тэнд буусны дараа горлсын цоос цагаан ирж уулзаад горлсууд дагаж оров. Бас онгуудын алаахууш дэгийд хураас 1000 эрэг хонь аваад далимд эргүүнээ мөрний орчим нутаглах ардаас булаг хэрэм худалдан авч яваа. Сартолын Хасан гэдэг хүн цагаан тимээ унаж хонио тууж ирээд Балжуу нурт усалж байхад Чингис хаан түүнтэй уулзав. Чингис хаан Балжуу нурт буугаад байхад хасар өөрийн эм ба эгүй эсүнхээ тухуу 3 хүүнээ Ван хааны тэнд орхиж өөрөө хідэн нөхөдтэй гарч ах Чингисийг ирж хараун жидүүний нуруугаар хисэж олж шатсангүй шир шүрмэс идэж яваад сая Чингис хаанд ирж нийлв. Хасрыг ирмэгц Чингис хаан баясаж Ван хаанд дахин илж явуулъя гэж зөвлөлдөж жавхурдан халиудар урайхны чахуурхан хоёрыг томилж Ван хаан эцэгт хасрын үг гэж хэлгэж өгүүлрэн. Хасар би танаас салж хан ахаа санаж хайн ирвч харагдах бараагүй. Хайлан уйлвч сонсдох чимээгүй. Хаан одсныг мэдэхгүй. Од харан хонож, орвон дэрлэн унтаж, гэргүү хонож, дэргүү унтаж байна. Миний эм хөвөөд хаан эцэг чиний тэнд бий. Хэрв итгэмжтэй хүнийг илгээвэл би хаан эцэгт одох билээ гэж хэлтгвэ гэд бас халиудар чавархан хоёрт өгүүлрэн. Та нарыг явмагц бид хөдөлж хэрлэний аргал хохид очиж бууна. Та нар тэнд буцаж ирэхтүн гэж болзолдож халиудар чахуурхан хоёрыг явуулаад бас жоржтой архай хоёрыг тэргүүн хайгуул болгон мордуулж дараа нь Чингис хаан гэр хотлоор нүүж хэрлэний аргал хохид ирж буув. Халиудар чахуурхан хоёр Ван хаанд хүрч хасрын үг гэж дээрх үгийг хэлв. Тэр цагт Ван хаан алтан тэрэм босгож хоримлон байжээ. Халиудар чахуурхан хоёрын үгийг сонсоод Ван хаан өгүүлрэн. Тийм бол хасар ирдвэ. Итгэмжит хүнд итүүргэнийг илгээе гэж явуулав. Тэрхүү итүүргэн халиудар чахуурхан хоёрын хамт уг болтсон аргал хохь гэдэг газар хурч ирээд олон хүн малыг үзэж итүүргэн илч сэжиглэж буцан дутав. Халиудрын морь хурдан тул даруй нэхэж гүйцэвч барьж чадахгүй. Өмнө хойно орж явхад жахуурхны морь удаан тул хойноос арай гэж сум хүрэлцэх газар ирж итүүргэний алтан эмээлт хар морины гуйны угийг хойш унтал харвжээ. Тэгээд итүүргэнийг халиудар жахуурхан хоёр барьж Чингис хаанд авчрав. Чингис хаан итүүргэнээс үг асуусангүй. Хасарт авчууч гэв. Хасарт авчуучвал хасар итүүргэнтэй үг хэлцсэнгүй дорн цавчиж орхив. Халиудар чахуурхан хоёр Чингис хаанд өгүүлрэн. Ван хаан болгоомж ажиггүй алтан тэрэм босгоод хоримлож байна. Одоо яаравчлан ордод шүн дүлд бүчин дарий гэвэл Чингис хаан энэ үгийг зөвшөөрч жоржтой архай хоёрыг хайгуул болгон тэргүүн явуулаад дараа нь бүгдээр шүн дүлэн явж жижээр өндрийн жир хавчлын аманд Ван хааныг байхад бүслэн ав. 3 шөнө 3 өдөр турш байлдаад 3 дугаар өдөр тэд бууж өгөв. Үзвэл Ван хаан Сэнгүм хоёр үгүй болжээ. Шүн оргон оцсныг манайхан мэдсэнгүй. Ингэж байлдсан нь Зүрхний Хадаг Баатар байсан гэжээ. Хадаг Баатар орж ирээд өгүүлрэн. Өөрийн ханаа яахан барьж алуулах гэж төвчин ядаж түүний амийг арчлахын тулд 3 өдөр 3 шөнө байлдав. Одоо түүнийг нэгэнд оргуулан гаргасан тул бид бууж өгөв. Намааг өхүүлбэл үхий. Чингис хаанд соёр хогдож амьдруулбал хүчээ өгье гэв. Чингис хаан Хадаг Баатарын үгийг зөвшөөж зарлиг болрон. Өөрийн хааныг орхихгүй түүний амийг аврахын тулд байлцсан гэрийг хэн буруу шахав. Нөхөрлөж болох хүн байна гэд амийг сойрхож Хадаг Баатар ба Зүрхэн овгийн 100 хүнийг хуйлдрын үгсний тул хуйлдрын эм хөвөнд зарц болгож өгөв. Тэднээс хөвөн үр төрвөл хуйлдрын ургийн ураг хүртэл дагаж хүчээ өгтгвэ. Охин үр төрвөл эцэг их нь өөрийн дураар хадамд өгч болохгүй. Тэдний хөвөөд охид хуйлдрын эм хөвүүдийн өмнө хойно зарагдаж явтугай хэмээн соёрхон зарлиг болов.
Хуйлдар цэцэн хамгийн урд ам нээж шудраг үгээ хийсний тул Чингис хаан сойрхож зарлиг болрон. Хуйлдрын зүтгэсний тул түүний ургийн ур хүртэл өмчтийг тэтгэх хишгээс хүртэж яв гэж зарлиг болов.